obsługę. Co? Posłucham. Otwórz. Zaraz, twórz te ramy. Dzieci, kto urtul te santa, albo chcą, nierbu chycke racy, śród. Zedry, mogą to sobie rukę zedry, plagę bursu. Hamgada desy, uczyk bios, otwór te rysle, ta, te, uchyn zurte odlogoć. Hibli url, nudr, hibli rysze, ma. Монгол улсын ерөнхий сайд тухнагийн үүсвэх Монгол Ардын намын дарга жидүүчтэй сагалмаас эцгэн мөн гэдэг сайхан бас олж тогтоосон юм. Тэгээд нотлогор гэдэг юм дээр та бүхэн хараач байна. Энэ юу гэхээр 2016 оны 12 сарын 13-нд Ухнагийн үүсвэх өөрийнхөө төрсөндөө Ухнагийн давхар баярын нэрээр Жаргаланд Мах Ипс компани нэрлэр 1 тэрбум 326 сая төгрөгийн зээлийг авах гэрээн дээр гаргасан зурсан. Улмаар 2017 оны 2 сарын 15-нд 327 сая 100 мянган төгрөгийг мөн 17 оны 8 сарын 3-нд 236 сая төгрөгийг тус тус авсан би энийг олж авсан. Тогтол сайтн дээр ч гэсэн бас байл. За мэдээж үүдгэлэг 800 орчим сайт өгөө бол авсан бол тодорхой. Энэ хэдийгээр одоо нотлоход хэцүүч бас шодрог ёсыг үссэн. Тухайн үед ерөнхий сайд Ухнагийн хурсүүх энийг хөөцөлдөж дүүдээ зээл авах гэж оролдож байсан. Саяны улсын хурлын чуулган дээр өөрийн нөхцөлөх асуудал дээр шударгын баг зүүж жүжиг тавьж ирсэнд үнэхээр дургуутсан. Шударга ёсыг эрхэмлдэг нэг эмэгтэй над өгсөн байх. Тэгэхээр жидүүч ерөнхий сайдтай болчлоо. Монгол Ардын нам жидүүч намын дарагтай боллоо. Ер нь хөрөнгө орлогын мэдүүлэгтээ Ухнагийн үүсвэх 1.7 тэрбум төгрөгийн хадгаламж 2 орчим тэрбум төгрөгөөр үйлдвэрлэдэг үйл хөдлөх хөрөнгө за олон зуун саяар үйлдвэрлэдэг автомашин мотоциклууд мөн горь тэрэлчийн тусгай хамгаалалтын газар байгаа өндөр зэрэглэлийн амралтын газар гэх мэтлэн энэ олон тэрбум төгрөгийн хөдлөх болон үйл хөдлөх хөрөнгийг бизнес амьдралдаа эргэлж үзээгүй хүн яаж болж авчлагаа тайлбарлах цаг нь бас болчиход байна. Энийг ч бас ард ирэх үсэж байгаа. Тэгэхээр хөрсөхөд засгийн газрын тухай хуулийн 22-ыг үндэслээд өөрөө өргөдлөөхийг шаардж байна. Хэрвээ өөрөө өргөдлөөхгүй бол нөгөөдөр Ухнагийн үүсвэхийг огцруулахыг жижиг дунд үйлдвэрлэлийн сантаа холбогдуулан үндэслэл болгоод дахин өргөн байна. Би өөрийнхөө балансан дээр өргөн байна. Нямдорт сайд одоо ажиллаа юм байна. Эрх мэдлийн өмнө хоёр нүр гаргаж ирэхэж болохгүй. Байр суурь илэрхийлсэн байр суурьд хатуу байх болов уу гэж бас итгэж байна. Итгэж байгаагаа бас сэтгэлээр дамжуулаад нямдорт сайд бас бүрмээр. Хууль хэрэгтэй байгууллага бас ажиллаа юм байна. За хийж байхыг үгүйсэхгүй. Ийм л нөхцөл байдал үүсэлээ. За тэгээ энэ мэдээллийг хийхэд бас хуучныхаа үүднээс бас энэ төр засгийн энэ тогтвортой байдал ялангуяа Монгол Ардын нам ирэх болж байгаа үед Монгол Ардын намын дарга холбогдчиход байхад бас амаргүй шийдвэр байлаа. За энэ мэдээллийг хийснийхаа хариуд нэлээч одоо цохилтууд авах бах. Ялангуяа одоо төвлөгийн хар онглоор нэлээч хэрэгдэж мөнх бах. Элдв над дээр хайлагдаг үтгэлэгт хэрэгүүдийг нэлээд ярих үз. За тэр нь ч удаан амгалах цаг тухайд нь тайлбар хийх юм шиг. Иймэрхүү зүйл болж. Тэгээд эцэст нь хэлэхэд шинэ жил нэлээд үргэн дэлгэр болж байгаа бололтой та. Шинэ жилийн ширээ болгон дээр иргэд шударга ёсыг л шаардж байна. Тэгэхээр Монгол улсын ерөнхий сайд Ухнагийн үүсвэхийг ард иргэд дээр шинэ жилийн бэлэг болгоод огцрох өргөдлөө өөрөө өгчих болов уу гэж би маш гэдэг чинь 48 цаг би харъя гэж бодчих. За энэ хугацаанд өргөдлөө өгөхгүй бол
зарцуулах ажиллагаа дахин орно. Маргааш намын баг урал болно. Намын баг урал дээр намын дарга ажиллаа өгөх бас бүрэн болцоотой 11 цагс намын баг урал зарлагдсан юм. За ийм мэдээлэл та бүхэнд. Намын баг урал маргааш зарлагдсан байх. Хаягийн энэ мэдээлэл ээж дараа таасууд. Энэ мэдээллийг өнгөрсөн 7 хоногийн эхээр олж авсан. Ер нь ийм мэдээллийг сонсоод удчих. Гацгүй нотлох баримтыг олж чадахгүй байсан дурчж байгаа. Тэгээ өнгөрсөн 7 хоногийн 2-р өдөр би хэвлэлийн урал зарлая гэж бодож байсан ч маргааш нөгөөдөр Монгол Улсын ерөнхий сайд одоо мууд сайнч Монгол төрийг төлөөж Япон улсад албан хайрчлаж одоо дэлхийн одоо томоохон улс төрс тооцогддог Шинзо Абэтэй уулзах ийм хөтөлбөр байсныг мэдээд бас нэр хүнд нь халдаад явахгүй Монгол Улсын засгийн газрын тэргүү гадаад улс оронд ажиллахынхаа өмнө жидүүч ерөнхий сайд нэр хүч зүгээр явах байл гэж бодсон. Тэгээ цаг хугацаа нь өнөөдөр тарчлаа. Уул нь өчигдөр хий гэж бодсон. Бас амжилтгүй. Багварлаар тэр хөөг шийдвэртэй холбогдуулаад энэ хийж байгаа юм шиг. Тэгтээ тэргүй хөөг шийдвэр нь 11 сарын 20-д номын хэлтээр гаргачихсан шүү дээ. Тогтоол бол одоо хүртэл албачлуулаг байна. Өнөөдөр хуралдаж магадгүй юм шиг байлаа. Тэр хөөг бол үнэнч. Тэр хэрэг хөө номын дагуу шийдэтэд явсан шүү дээ. Ер нь нэштэй ингээд нэг хэвлэлийн урлыг гэдэг тодорхой асуудал өгөхөөр цаар уужуулах гэж юм шиг илтгэв юм асуулт яг шүү дээ. Би энэ асуултуудаас буртадгүй шүү дээ. Аа яг энэ асуултыг хариуг таад нэгч байгаа бол тусдаа хэвлэлийн урал хийгээд дэлгэрэнгүй одоо нотлох баримт дээр тулгуурлаад баримтыг өгч болно. Ордор таарахлах юу ч асуудалгүй шүү дээ. Яг юм мэдээлэл болохоор ингээд янз бүрийн юм дээрээ сарсан. Нөгөө хэвлэлийн нөгөө хар онгод өөрөөр чирэх гээд байгаа шиг байна да тийм үү? Танд яг хамаагүй гэдэг нь олон хүмүүсийн мэдлэгтэй байлоо. Яг юу ямар ямар баримтууд танд байгаа вэ? Яг хэдэн дүр? За би энэ баримтуудыг хэвлчихсэн юм аа. Тэ өөрөөсөө төлөнгөө харчих үү. Та нэг харуул ашиггүй. Амар харин бүтэн ингээд жидүүгийн зэрэг тахалч усыг бүрдийн гүшүүдийн үүднээс бичгүй байсан шүү дээ. Яг нэг нь барьж туслахчдын дүрсэн дүүгийн үүднээс бичиг баримтууд нь байна уу? За ухнагийн үрсүг регистрийн дугаар ХХЛ 7101116 гэсэн регистрийн дугаар. За энийг одоо хуурамч жижиг баримт эсвэл одоо адилхан овогтой хүнээр надад нэрдэж гээ. За одоо өөр ямарч тайлбар өгдөө. Одоо хөрх гэдэг юм нэг найзтай туслаад одоо хөрөнгө барьцаалаад ингээ зээл авцсан гэж хэлдэг юм ба тэг. Нэг иймэрхүү тайлбарууд хийх баг. Энэ бол одоо хангалттай бол биш. Аа энэ дэр үнслэл хараа хууль хэлтээс тэр шалгаж байгаа айлхтаа төвч газар прокурор энийг энэ хэвлэлийн урлаас мэдээлэл аваад шалгахыг хүсэж байна. Хүсэж байгаа юм уу шаардж байна. Шалгах л ёстой шүү дээ. Ер нь нэг төрийн өндөр албан тушаалд очихоор хэрэг замхардаг шүү дээ. Жишээлбэл Эрдэнэбаатан засгийн газрын үед юу боллоо? Нөгөө тагнуул тус үгээ. Нотлох баримт дээр нотлогдсон шүү дээ. Энэ тавилттай жүжиг байсан юм байна. Тэр өнөөдөр байхгүй ус. Сураг сонсгоны хөө хэлцэх хугацаанд дууссан гэж ярьж байна. Тэгэхээр хин нэг хүн төрийн хамгаалтанд ороод өндөр албан тушаалд очихоор хөөл үйлчлэгээ үйлчлэв. Энэ би эхлээд цагаан хөрсгийг өөрөө өргөдлөө үг гэж шаардж байна. Тэгээ дараа нь балаг дээр дараа нь үгүй тодорхой хугацаатад 48 цаг. Биш тэр өөр хуулийн тэр өөр ямар зөвхөн байх вэ? Тэгээд яг нэг нэг нь нэг нь гарын судалгаа авчруулах хүмүүс дараагийнхын судалгаа яваад гэж бат юм. Болно шүү дээ. Эрхэмлэлтэй шүү дээ. Тэр төрийн сүүлд хасаад байгаа хүмүүс яаж хүмүүс вэ? 6 сарын төсөн чи өөр зөвхөн зөвхөн төр явдгийм аа. Хуулаа. Энэ зөвхөн байгуултаа асуудаггүй.
За, яасан юм бэ? Төрийн төсөлтөй байдал гэдэг нь асуулт чинь сарын төсөлийн газраг одоо хөдөлгөх одоо гомдлоо. Тэгээд тогтвортой байдлын нэрийн дор, ийм нэгдлийн нэрийн дор иймэрхүү зүйлтэй эндэр нэгдэж ажиллаж ирэх гэдэг байна. Шинэ байхгүй шүү дээ. Угаа хэлцээгүй энэ мэдээж ярил тодорхой хэмжээнд өлтөө тайлбар би сарамшиг болов гэж боломжтой юм. Энийг би нэг үнтэй зөвлөлдсөн. Одоо өөрөө л мэдчихдээ гэсэн. Хүн үнтэй чинь холбоотой маш олон сөрөг дайралтууд явна. Надаглаад нэг өвлийн хараа өнгөлөрөө ширээл явах байх. Зэн бүх эрслүүдийг эрхвч би нэг тооцох ухаанад бас байгаа. Мама мамагүй зүр төрд ажиллаж байгаа л хадгацсан. Танаас ураг өөх хөтлөч юм уу? Эсвэл одоо намаас хөөх гэдэгтэй эсрэг дайралтай ч үстэй. Биш би байр сууриа хэд вүлээ илэрхийлсэн шүү дээ. Mass TV хин өнөө хоёрт бистер өнгөрсөн 7 хоног бүлэн дагуу авч болно шүү дээ. Ямар асуудал вэ? Тэр их энтэй нэг хальж утгаад тэнд нэг хамгаалттай гэсэн юм шиг харах юм шаад. Тэр уу шаад тусдаа асуу. Тэгэхээр та энэ жидүүгийн асууд ерхий сайдаас ихтэй систем азын гүшүүд өрнөд авсан зохион байгуулалтыг үзэж байгаа. Маш тодорхой зохион байгуулалттай. Цаг хугацааны хувьд олоолаа авдгийн хувьд зохион байгуулалтыг өндөрч штеп. Тэгээ ерхий сайд яагаад мэдрэхгүй байгаа юм? Шилэн дансан дээр зээл авсан компаниудын нэр гацсан байсан штеп. Би бас энэ хуулийн дагуу ил байж байх ёстой мэдээллүүдийг шүүгээд үзэхээр бас байхгүй байгаа даа бохгүй. Энэ жаргалд мах сервисгээд мах юм бэсгээд явах. Заримд нь байгаа заримд нь байхгүй. Магадгүй энэ тэмүүлч нэг зүйл бас хэлсэн шүү дээ. Үндсэлтэй байж болох. Жишээлбэл Автоугийн цэгийн газрыг огцруулах гэж хаад дэнцэнтэй холбоотой хэрэг түүний одоо хамаарлын бүхий гэрлэггүйгийн уянга гэж байсан. Гэтэл нэг шүн тэрийг Чулуунбаатарын уянга болгож өөрчилж ирсэн шүү дээ. Мусын бүртгэлийн газар. Тэрийг та хэд мэдэн шүү дээ. Би чуулганы үүднээс баримтлан гэрлэггүйгийн уянга нь энэ юм аа. Чулуунбаатарын уянга нь энэ юм аа гэж тайлбарчилж байсан. Нэг шүний дотор өөрчилж чадчихж байсан. Тэгэхээр энэ тэмүүчин хэлээд байгаа зүйл би бас ортой гэж бодож байна. Зарим үйлчлэлээ жижиг хүмүүсээс бүхий стандарт дээр тасарсан асуудал Тэгээ ер нь бүх засгийн газрын үед энэ зэйл явагдчихл байсан. Магадгүй ганц нэг эрх бүхий албан тушаалтаа авсан байхыг үгүйсэхгүй. А гэхдээ хамгийн ноцтой нь юу вэ гэхээр зохион байгуулалтаар олоолаа. А тэр нь юу вэ гэхээр Монгол Ардын намд 32-33-ийн бүлэг үүссэн. Үндсэндээ нэг дөрвөн гишүүнээс бусад нь одоо бараг жигд болчиход байна. 30 гишүүн болчиход байна. Над байгаа мэдээлэлээр. Нийтдээ одоо ардс намаас нэг гишүүн нэмтэл 31 гишүүн болчихлоо. Энэ юм уу гэхээр тухайн үед хөрсгөө ерөнхий сайд болгосон. А сая ерөнхий сайд дээр огцруулах асуудлыг хөндөхөд хамгаалсан л болчиход шүү дээ. Ерөөсөө энэ засгийн газар энэ хөрсөг чидүүчдийн ирэх ашиг дээр л тогтчихжээ шүү дээ. Үнэн шүү дээ. Сая тэр коновцсон байдлыг хараа үзсэн. Түр хороо байгуулаг хэлээд ердөөсөө л нөгөө хөрсгөө хамгаалдаг чидүүтэй холбоотой засгийн газрын гишүүд а хурлын гишүүд эсрэг конот гарч ирсэн. Банк орон дээр хин хин яаж хунаатарсныг харсан шүү дээ. Зарим бүр ил энийг битгий хий залуугийн нэр бусдад бас нэг алхам үлдээ. Ингээд бас явж болохгүй шүү гэж эрхэм хуульчид сайд бас над сануулчихад байсан шүү дээ. А тэр их хууль хэлтэй байгуулга хэлнэ үү. Над тэр бол бүгдээр ингээд нотлох үйлс тал. Юурээс энэ жидүүтэй холбоотой асуудлаар дуусах бол өвөл ажиллагаа тоглолтод гацсан гэж байна. Барьцаад байгаа зүйл биш үү? Энийг одоо би барьцж байна гэж харагдахгүй ингээд далд байгаа гэж болохгүй үү? Яг нь 100 гурван талын. Ерхий сайдыг өөрө утгах шаардлага. Надад байна шүү дээ. Ёсцоо байр суурих юм болоод байна шүү дээ. Яг үүндээ. Манай намын одоо манай нам гэж хэлчихэж одоо бас болохгүй тохтой. Зарим хөөс нөхдөд нь шоолт үз. Хөөчихсөн юм чинь. Нам үл харгалзаад ардс нам байна уу? Ардын нам байна уу? Тэр өндөр албан тушаалтан байна уу? Над бол энэ бол ердөөсөө хамаг. Би энийг харин ёстой хуулийг хэрэгжилтийг ханд шудрагаас гэж ярихд ч гэсэн ичиж штэ. Энэ утгын алдагд тутал энэ жидүүч чи яриад штэ. Ялангуяа нэрхээс ачиж. Таны хөөг тодхоо оцсон юм шиг. Шийдвэр нь гарцсан штэ. Тодтолд олж байгаа юм. Маргааш. Яа, маргааш тэгэл яваад очих үүсээ тэгэд оруулах юм уу юм уу? Тийм мэтлээ. Бүгд манда төгөл.
Ер нь бусад гишүүдийн баримтууд ил хэвлэлээр явцсан шүү дээ. Тэ. Шинэ яг нийтлэг төлбөрөөр хичээл мөнгөний зээл байгаа. 1,326 сая төгрөг. 2016 оны 12 сарын 23-нд 2016-03-15 тогтоолоор гэрээ байгуулсан. Тэгэхээр надад бол мэдээж бодсон төлөвсөн юм бол байга. Тэр их цаг тухайд нь миний улс төрийн өвлөлийг таатай бас харна гэж. Одоо энэ одоо миний дэд талбаар шүү дээ. 2018 оны 6 сарын жил байгаа шүү. Таны эцэг чинь танаа засгийн газрын таныг сайд өөрөөр хэлбэл Эрдэнэ Батын засгийн газрын үед энэ Ухнагийн хөрсөг шатар сайд байсан. Шатар сайд байхдаа тодорхой шийдвэр гаргач нөхдүүдэд өөрөө ярьж манай дүүгийн нэр төр ийм асуудал явж байгаа маа шийдэдэг үчээ гэд хөөцөлдөд явж ирсэн. Тэгээ хууль ёстой байгууллага шалгахаар чухам хин нэгний гэрчлэгийг олоод тогтооно гэсэн. Надад бол энэ бодлого хэвчээс юм биш үү? Хөөцөлдөд явж ирсэн гэдэг нь чинь таныг сайд болгох. Бидний сүүлд олж мэдлээ. 16 оны 12 сар сэргээр тэгээ олголтууд нь мэдээж чинь 1.3 тэрбум төгрөг гэдэг бол маш хэмжээний юм. 300 саяар 200 саяар нэг олон хуваагаад л өгсөн юм байна. Ямар ч байсан хамгийн сүүлд олгосны болохоор 2017 оны 8 сарын 3-нд олгосон юм байна. Миний мэдчихэж байгаа шүү. Тэрнээс хойш одоо 18 он хэдэн дүр олгосон тэрийг би олж мэдчих чадахгүй. Одоогоор 561 сая төгрөг авцсан баримтаа тогтоож байна. Энд ч нэг асуугаад, тэнд ч нэг оч асуугаад би маш тодорхой байсан хэлж штэ. Энд бол Монгол улстай хэрэгтэй зүйлийг Монгол улсын засгийн газрын хүсснээр өөрсдөөсөө мөнгө гаргаж ил хийсэн штэ. Энэ гавья штэ. Энэ бол тэм тэр биш штэ. Энэ бол энэ төр бол бахархач. Бус орны мөнгөгүй хэцүүл биш штэ. Эдийн засгийн төлөвлөгөөс маш том бүтээн байгуулалтыг нэг төгрөг төсвөөс гаргалгүй өөрсдийнхөө сагуучдаар хийгээд босгочлаа шүү дээ. Энд намайг яллаад хэрэггүй. Энэ бол гавь. А бодит байдал өнөөдөр нэг ч төгрөг төсвөөс авах гэж байна шүү дээ. За өөр юу вэ? Байлгүй байлгүй. Одоо жидүүч намын даргатай байх юм би бол үлд авчих. Би маргааш баг хурал дээр нэг тавь. Зөвхөн юм гэсэтээс авахгүй шүү. Юу нэг би засгийн хөдөө шүү дээ. Намаа хөөгч би хөрсгийг хөөмөр. Тэм. За басна. Сайн хараач шүү дээ. Хаана нэг. Шүү. Шүү. Хаста. Тэр.